Ядарсан. Сайн байцгаана уу? Би угаасаа бичлэг хийнэ гэж амар үлгэрийн далаа юм байна уу? Өнөөдөр өглөө манай нэг найз бичлэгийн талаар асуугаад, техник хэрэгслийн талаар асуугаад. Тэгээд би одоо юмтай гэж яагаад бичлэг хийдэг юм бэ гэж одоо гинт бичлэг юмэр санагдав. Тэг угаасаа үнэхээр цав гарахгүй нөө. Тэгэл өглөөс л хүүхдтэйгээ зуралдаал өглөөний цай маа. Тэгэл энэ хаваархаа цэвэрлж идэл хүүхдээ унтуулаад босч ирээд дахиад дараагийнхаа хүүхдийн активитэ гадаа гаргана маргана гэл. Дараагийн унталт. Тэгэл өөрөө тэнэг телевизэн шоутай өдөрт нэг 10к алхах зорилготой тэрийг хийгээл ээжтэл тэгэл оролж байгаа. За тэгээ 5 сарын бичлэг байна шүү дээ. Энд чинь 1 сар гэсэн үг байхгүй. Миний утсан дээрээс ягаад ч юм яаж яагаад ч юм миний 5 сар 1-р сард хийсэн бүх бичлэг зураг мураг бүгдээр ингээ алах болсон. Бичихгүй би одоо юм устгаж хагаад давхар ингээд санамсраг устгаж мастагц юм уу? Юу болсон юм бүүмэд ингээд бүх юм байхгүй болсон байсан. Зөвхөн 1 сар ихтэй. Тэгээ ямар ч гэсэн энэ тийш явуулсан зураг мураг бичлэгээ цуглуулад нэг бичлэг болголоо. Тэгээд айгу богинохон бичлэг болж байгаа гэсэн. Тэгээд би богинохон юм чинь энд нэг гоё юм байгаа. Тэрийг уншаад урт болгочих гэж бодлоо. Тэрний юу гэхлээр би төрхөөс өмнө нөхөртөө нэг төрхийн шоконд ороод паниктчих магадгүй гэд нөхөртөө ингээд зориулж юм бичсэн байхгүй юу. Тэгтээ цаасан дээр. Тэг юм илтээр юм ухаж байгаа тэрийг олоод тэг уншсан чинь бүр яг грэслэл шиг юм бичсэн байсан байхгүй. Тэг би энийг уншия гэж бодлоо. Тэгээд анх удаа төрж байгаа хажууд хүн амтан байхгүй байсан болохоор их л айс юм шиг байгаа. Тэгээ ямар ч гэсэн грэслэл бичсэн бэлээ. Тэрийг уншия. Би айл дээр уншсан. Тэгэхэд ямар ч гэсэн нэг уйлс хийжсэн. Одоо уншихад гайг бах гэж бодож байна. Одоо тэгтээ юу байгаагаа ч юу байсныг ч мартчихж. Ямар ч гэсэн нэг өөхөх талаар л бичсэн. За. Бэхлээ монголоор өчөөд энийг хараад нөхөртөө орчуулж өгчээсэн байхгүй. За ямар ч гэсэн эхлээд уг англиар их бичиж эхэлсэн юм байна. Тэгээд монголоор өчүүл амархан санагтаад бичиж. За эхэллээ шүү. Хайрт нөхөр Уильямд анх уулзнаас өдийг хүртэл хамт байж гэр бүл зохиож одоо бүр анхны хүүхэдтэйгээ уулзах гэж байгаадаа итгэмээргүй их баяртай байна. Чи ч мөн тийм байгаа гэж бодож байна. Ирэх чөлөөтэй цэнгэж явсан залуу насыг чинь чөдрөлсөн эхнэрээ бас уучлаарай гэж заашиг. Чи миний амьдралын хамгийн тод зөв зүгчийг минь болж намайг олон сайхан зан чанартай чи өөрөө ч мэдлгүй уусгасан. Чиний үнэнч тууштай байдал ээлдэг зан хайраар дүүрэн зүрх намайг өдөр бүр усалдаг. Өдөр бүр чиний ямар их төвчээр ухаантай хайр татам хөөрдөм инхри бас нөмөр нөөлөгтэй ир хүн шиг байдалд чинь би дурлдаг. Цаашдаа ч хоёулаа гэр бүлийн халуун дулаан байдлаа улам гүнзгий болгон хамгийн аз жаргалтай гэр бүлийг өдөр бүр бүтээж баяр хөөртэй байх болно. Би ч юм романтик юм биш л дээ. Хүн төрсний дараа бид анхных шигээ одоогийнх шигээ байх цаг хугацаа улам цөөрөх байх эсвэл бүр л аз жаргалтай арай өөр өнгийн аз жаргалыг чи бид мэдэж таашаах байх. Ямар тач эцсийн мөч хүртлээ хамтдаа өдөр бүр цаг минут бүрт амьдрал аз жаргалаа таашаан амьдарцгаая. Энэ захиаг чи эмнэлэгт ирээд уншвал сэтгэл чинь хөдлөөд тэнцвэргүй болж магадгүй тул би энэ өдөр арай эрт дэлгэж уншуулъя да. Хүү бид хоёрын төлөө доор бичсэн зүйлсийг анхааралтай уншаарай. Төрх төгөхөд би 30 минутын зайтай өвдөнө. Тэрийг яаж ч мэдсэн. Хоорондын цай 5 эсвэл 1 минут болоход би төрөх орон дээр гарна. Тэр хооронд өвдөндөө
нэг буруу чичиж өвдсөндөө л гэх байсан юм шиг. Өвдсөндөө хит их өвдөлтөнд өөрийн ухаанаа алдан чамд муу үг хэлж харааж гомдоож магадгүй тул хит хүн дээр тусгаж авч өөрийгөө битгий шархлуулаарай. Муухай үг хэлмээр байвал монголоор хэлээд гаргахыг хичээнэ. Англиар хэлж байвал бас жижигхэн ч гэсэн тарих ажиллаж байна гэсэн үг юм уу? Хоохоо. Дээр нь л тарихаа сайн удирдах чад нэг тийм муу юм боддгоо мэлий. Хэрвээ би өөрөө амаараа бууж өгч хагалгаа хийлгэнэ гэвэл энэ нь худлаа эрхлэлт шүү. Эмч чамд одоо хүүхэд ихэд аюултай гэвэл хагалгаа хийлгэхийг зөвшөөрөөрэй. Төрхийн өмнө хагалгаа хийлгэх үү хийлгэхгүй юу гэдэг юм дээр гар үсэг зурд юм бэл. Хүүхдэд төрүүлээд би ямар ч тэнхээгүй болсон тул өндийн босох ганцаараа 0 явна гэвэл битгий зөвшөөрөөрэй. Хүүхэд төрмөгц жинлээд угаахгүйгээр хүйг хайчлахгүйгээр миний ингэрт тавиарай. Хүүхдээ алчуураар арчаад нэг өдрийн дараа усанд оруулна. 5. Хүүхэд хөхөөлөх анхны сүүгээ өгөх ямар чухал болохыг тайлбарласан. Хүүгээ сайн хараарай. Анхны сүүгээ би өөрөө өгнө шүү. 6. Хүүгээ сайн хар. Ямар нэгэн вакцин эсвэл эм ус хоол өгөхийг зөвшөөрч болохгүй. Чи шийдэж чадахгүй мэдэхгүй байвал надаас асуугаарай. Би асуултанд хариулах тэнхээгүй байвал эмчтэй зөвлөлдөөрэй. 7. Хэрвээ миний өвдөж орилох чамд амар санагдаж байвал надад нэг жижиг алчуур зуулгаад гадаа гараад хүлээгээрэй. Ер нь надад жижиг нойтон алчуур хэрэгтэй шүү. Хилээ хазаж магадгүй тул заавал бэлдээрэй. Хүүхдээ төрмөгц орж ирж хараарай. Эмч сувилагчдаас хамгаалаарай. 8. Хэрвээ төрөх өрөөнд байвал аманд сорволтой устдаа хүлж гарыг минь бариарай. Юм ярих хэрэггүй шүү. 9. Хэрвээ төрөх үйл явц хүндэрч хагалгаа хийх, цус алдах зэрэг зүйлс тохиолдвол тайван байгаарай. Чи сандраад юу ч өөрчилж чадахгүй. Харин ч тайван эрүүл ухаантай байж шийдвэр гаргах хэрэгтэй. 10. Хэрвээ би өөхөх төлөвт орвол Heavenly Ever After кино шиг диваачнд уулзъя. Миний биеэс хэрэгтэй эд эрэхтэн байвал донор болгож болно. Үлдсэн эд биеийг минь чандарлаад Монгол явуулаарай. Өглөө. 11. Би 9 минут амарч иж хүү та хоёртойгоо уулзах болно. Өмнөх дугаарт маш бага магадлалыг бичсэн юм. 12. Хайртай шүү, хүүгээ босоогоор битгий өргөөрэй. Чи нялх хүүхэд тэрэх эвсэлгүй хүн шүү. Одоохондоо. 13. Хөл нуруунд гоё массаж хийж өгөөрэй. Хоол халбагдаж өгөөрэй гэсэн. Төрхийнхөө өмнө хэдхэн хоногийн өмнө ингээд ажил дээрээ сууж байхдаа нэг иймэрхүү юм бодож бичсэн байх нэ. Тэг хоёулаа туршлагагүй битүүрийн ажууд туршлагатай зөвлөх хүн амтан байгаагүй тэгэл нэг иймэрхүү юм бодож бичсэн байна. Тэг ер нь намайг өхвөл чандарлах хэрэгтэй, чандарлаа эдэрхтний авал аваарай гэдэг бодолтой байгаа. Одоохондоо энэ бодол өөрчлөгдөж магадгүй. Өөрчлөгдөхгүй бол эдэрхт аваарай. Харамсалтай нь би 100 наслан л тавьчих. За ямар ч гэсэн энэ бичлэгний эхэнд ийм хөөрхөнч гэхүү тэнэгч гэхүү нэг ийм гэрэлсэл юм уу загтал бичсэн байсныгаа оруулаа үргэлжлүүлээд манай хүүгийн 5 сарын бичлэгийг үзье. Цочлаа штий. Ирэхс хаана? Ой. Ой, энэ ирсэн. Ирэхс хаана? Миний хаана? Ирэхс хаана? Ой. Ой, гамоци. Ой, энэ гарсан. Ирэхс хаана? Хаана нэ ирэхс? Ой.
За манай энэ хавьд цагаан сарыг ингэж тэмдэглэдэг юм байна. Хүүхдэд дагуулад энэ дэлгүүрлөө байнга очтیں۔ Тэг хүүхдийг ямар ч байсан сатаруулах янз бүрийн юм ингээ болоогоол гэж хэлдэг. Манай хүүхд зүгээр тэрэгэн дээр хөвчж байгаа нэг ай кофе олгочдөг байсан. Одоо гэсэн чи бүр уулахгүй нэ босно гэдэг. За босно гэхлээр аваа суулаа. Босоод тэрэгэн дээр нь суулгасан бүр босно гэдэг. Тэгээ бүр босгоод өөр дээрээ суулгасан чинь одоо хамт миний ямыг уумж идэлцсэн л гэдэг. Ак кофе уучих. Ирэхс хаанаа. Хөөе. Ой, гаццсан. Инэна. Ирэхс хаанаа. Ой. Ой, энэ дагаа. Ирэхс хаанаа. Ой, энэ дагаа. Ирэхс хаанаа. Ой, энэ дагаа. Бид хоёр биш дээ. Энэ өөргөвчөө Миязя гэдэг голоод ирсэн чинь энэ цахилгаантай тохируулагчтай байсан мэдээгүй байсан бай. Тэнийг Миага дахиад нэг юм өөргөвч болсон чи тэр нь бүр Миа байгаа. Тэгээд энийг буцаагаад зүгсэн чи айгуу дажгүй алдах юм байсан бай. Бид хоёр гарч дэлгүүр орж гоё юм хийнэ. Hello, Harry. Dad, sit down.